Ганцхан хүүхдийн амын сэргээдэг утгаараа уяагаараа дөрвөлдөг асар болгоны өдөр намайг дотор тодордог нар болгон магтагдсан болгон дөрвөлдөг тодгон торгон зөлөө хүндийн зүгүүр болонгийн түмэн. Улс баясгах хямралаг хуулиг минь ургахлаар зүрхүүдэд амир үлэн тавихад агаар усан газар шураа нэгэн бие болж уртын дууны шуранхаа уудам талаар зүрэтэн мал сүргийн мандам молдор эрдэнэ одоо сүрэг Монгол газар шураагаараа арвисан өрсөн үчиг Монгол түмний шүтэн болсон хямралаг хөлөг минь Монгол түмнээ баясгасан тэнгэрийн хөлөг минь уйсан ээжнийхээ магнаа юуг тэнэлгэж хуурсан оолынхоо сэтгэлийг нь цэнгүүлж хурдан хөдгийн буян эзнүүдээ баясгаж хотод олондоо алдар нэрээ зүрэ тулах болон. Уудам талыг эзэлсэн уяа сойсон хурдан хөлн угтаа тосгоо тоосон уйсан эзнээ баясгасан аваад вардан хайрын хүүхдэн даваад олдон хурдан хөлн тавангуй ажны тэнч шаадан тооцоолго томтог Монголын надаа. Шушиг хатар цог тавих жороолох асганах төвөлзөх сайрах хвшээлэх агшин бүрэн ярам нарийн хөлөг минь арга мөн хэмэрлэг дэлхийд тоо хүлэн сай сай алтан дунд салхи мэт шүүгэн дэрдэг гүнтэн мартан түрүүн дүнэн хурдаар ирдэг хацах шугам шүүмэт харин нэрдэг харусан сүмэт салхи цусаа дахиад зүүн алтан хурдаар зузаа хийгээд ирдэг мянган сайн ирээ магнаг баярлуулаад ирдэг түмэн дундаас төрүүлээд ирдэг Монгол түмнээ баясгасан тэнгэрийн хөлөг минь зээ. Уудам талыг эзэлсэн уяа сойсон хурдан хөлн угтаа тосгоо тоосон уйсан эзнээ баясгасан аваад вардан хайрын хүүхдэн даваад олдон хурдан хөлн тавангуй ажны тэнч шаадан тооцоолго томтог Монголын надаа. Тэнгэр дэвэр өмсөн номдоо жигүүр эдгэж тэвнэсэн дэлхийд тэвэр самбан дуран бүргэдэв дөрвөн шүрмэн задад дундаа сэтгэрзээ хамгааж ажиллан эрчээ амад морд нээлэх хүүхдэд даваа толдон хурдан хөлгөн бүрээ болсон таман нуучин бүргэр болсон хоёр нүдэн бүдэг чүмхэн заман дурай бүгд болсон нуруусэн чонон болсон хоёр чихэн чангастан дөрвөн шир болон дөрвөн хөл мөнгөн багтаж чонгон учин сайн. Танад байдаг нэгэн адуу танад байдаг нэгэн адуу мандаа болсон сүргийн мандаа хүчийг үзээ түмний мандаа унасан бүгдэн исэн эзний унах нутгийн хутман зээ урдаа үзээ дахиад үзээ эрийн хэмэр түмэн зээ. Уудам талыг эзэлсэн уяа сойсон хурдан хөлн угтаа тосгоо тоосон уйсан эзнээ баясгасан аваад вардан хайрын хүүхдэн даваад олдон хурдан хөлн тавангуй ажны тэнч шаадан тооцоолго томтог.